Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг хувьчилсан нь. Гэхдээ 25 жилийн өмнө Монгол улсын төсвийн ачааг сүүлийн 40 жилийн турш нуруундаа үүрч байгаа уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн өөрт ноогдох 49%, Оросын холбооны улс одоогоос 25 жилийн өмнө буюу 1994 онд хувьчилсан үйл явдал хийгээд түүнтэй холбоотойгоор Монгол улсын улс төрд бий болсон дуйлиантай үйл явдлыг FACTCHECK нэвтрүүлгийн ээлж дугаараар таймлан хүргэж байна. 1994 онд Оросын холбооны улсын ерөнхийлөгч Борис Ельциний зарилгаар батлагдсан өмч хувьчлалын хөтөлбөрийн хүрээнд Оросын холбооны улсын засгийн газар төрийн өмчийн хорооны шийдвэрээр зарвбэж цэвтмэд хэмээх улсын үйлдвэрийнхээ 51%-ийг хувьчлах шийдвэрийг гаргажээ. 1994 оны 3 дугаар сарын 24-ний өдөр Москва хотод болсон Эрдэнэт үйлдвэрийн зөвлөлийн 22 дугаар хуралдаанд Монголын талыг тэргүүлж эрчим хүч геолог уул уурхай яамны дэд сайд амгалан оролцов. Энэ хурлын үеэр Эрдэнэтийн 49%-ийг хувьчлах гэж байгаагаа Оросууд албан ёсоор мэдэгджээ. Хувьчлалыг хийх болсон шалтгаан эрх зүйн актуудын талаар хурлын протоколд тэмдэглэж, Орос Монголын удирдах албан тушаалтнууд гарын үсгээ зурсгаасныг та бид харж байна. Уг уулзалтаас хойш 3 сарын дараа Оросууд Эрдэнэт үйлдвэр дэх өөрийн эзэмшлийн 49% хувьчлах ажлыг шуурхай явуулж эхэлсэн бөгөөд Оросын холбооны улсын засгийн газар 1994 оны 6 дугаар сарын 21-ний өдрийн 955 тоод захирамжаар Оросын металлургийн яамны харьяа Хөлийн чандад өнгөт металлургийн үйлдвэр барьж ашиглах бүх холбоотын нэгдэл зарвбэж цэвтмэд хэмээх улсын үйлдвэрийн газрыг хувьцаат компани болгон өөрчлөн зохион байгуулж улмаар хувьчлах шийдвэр гарган уг хувьчлалыг зохион байгуулахыг Оросын холбооны улсын төрийн эд хөрөнгө эрхлэг улсын хороонд даатгсан захирамжийг гаргажээ. Оросын холбооны улсын засгийн газрын захирамж гарснаас ердөө 3 хоногийн дараа зарвбэж цэвтмэд нэгдлийг хувьчлах төлөвлөгөөг баталж уг төлөвлөгөөний 2-10-ын 12 ба 13 дугаарт Эрдэнэт Монрос цэвтмэд гэсэн хамтарсан хоёр үйлдвэрийн Оросын талд ноогдох хэсгийг хаалттай нээлттэй хувьцаагаар өөрөөр хэлбэл тус үйлдвэрийн ажиллагсад болон хамт олонд бусад этгээдэд худалдахаар болжээ. Оросууд Эрдэнэт үйлдвэр болон Монгол-Орос цэвтмэд нэгдлийн өөрт ноогдох 49% ийхүү хувьчилсан Монгол-Оросын засгийн газар хоорондын 1991 оны хэлэлцээрийн 21-р зүйлд заасныг зөрчсөн үйлдэл болсон. Тэрхүү 21-р зүйлд юу гэж заасан байдаг вэ гэхээр хилцэн тохирч тал тус бүр Эрдэнэт үйлдвэр болон Монгол-Орос цэвтмэд нэгдлийн өөрт ноогдох хувиа өмчлөх юм уу хувьчлах тохиолдолд худалдан авах давуу эрхээ нөгөө талдаа эхэлж санал болгоно хэмээн заасан байсан гэжээ. Гэвч Оросын холбооны улс Орос Монголын засгийн газар хоорондын 1991 оны хэлцээрийг эд зөрчиж өөрт ноогдох 49% хувьчилсан тухай 1994 оны 8 дугаар сарын 8-нд зарвбэж цэвтмэд нэгдлийн удирдах хүмүүс Монголд ирж эрчим хүч геолог уул уурхайн сайд жигжид, сангийн сайд даваа самбуу, худалдаа үйлдвэрийн сайд цогт, үндэсний хөгжлийн газрын дарга улаан, өмч хувьчлалын комиссийн дарга инвэш нарт Эрдэнэт үйлдвэрийн Оросын талын оролцогчийг 240 мянган $аар хувьчилсан тухай албан ёсны мэдээллийг албан ёсоор танилцуулжээ. Хамгийн хачирхалтай нь Орос Монголын хамтарсан уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн өөрт ноогдох 49% Оросод хувьчилсан гэх мэдээг Жасрын тэргүүлсэн засгийн газар цочир сонин байдлаар хүлээж авсангүй. Яагаад гэхээр тухайн үед Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан Жасраа Оросын холбооны улс Эрдэнэт үйлдвэрийн өөрт ноогдох 49% хувьчилсан гэж огт бодоогүй. Харин Оросын талд Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг хариуцан ажиллах өөрийн оролцогчоо өөрчилсөн хэмээн ойлгосон байна. Энэ тухайга 100-ны мэдээ сонинд 1999 оны 7 дугаар сарын 21-ний өдөр өгсөн ярилцлагада маш тодорхой хэлсэн байдаг юм. Үгээрч зогсохгүй. Оросын холбооны улс Эрдэнэт үйлдвэрийн өөрт ноогдох 49% зарвбэж цэвтмэд нэгдэлд хувьчлан шилжүүлж байна гэх албан ёсны мэдээлэлд үндэслэн Жасрын засгийн газар Эрдэнэт үйлдвэрийн өөрт ноогдох 51%-ийн 20%-ийг хувьчлах тухай засгийн газрын 179-р тогтоолыг 1994 оны 10 дугаар сарын 15-ны өдөр баталжээ. Гэхдээ Монгол улсын засгийн газар Эрдэнэт үйлдвэр хийгээд Монгол-Орос цэвтмэдийн өөрт ноогдох 51%-ийн 20%-ийг хувьчлах ажлыг огт зохион байгуулаагүй юм. Энэ нь эдийн засаг илгээрээ хэвтэж төрийн албан хаагчдын цалинч тавьж чадахгүй төрлөд ороод байсан Монгол улсын төсвийн орлогын гол их үүсвэр нь Эрдэнэт үйлдвэр байсантай холбоотой байх.
Оросууд Эрдэнэт үйлдвэр болон Монгол Улс зэвтмэт нэгдлийн өөрт ногдох 49% хувьчилсан талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 1995 оны 7 дугаар сарын 19-нд 44.5 дроп 553 тоот алтан бичгээр зарга бэж зэвтмэт нэгдлээс геолог уул уурхайн яамны дэд сайд амгаланд ирүүлв. Мөн Оросын холбооны улсын металлургийн хорооны дарга СЗ-АФОМ-ын 1996 оны 1-р сарын 4-ний өдрийн СА25 дугаар алтан бичгээр хувьчдын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг эрчим хүч геолог уул уурхай яамны сайд жигжлэд ч гэсэн ирүүлжээ. Эрдэнэт үйлдвэрийн 49 хувийг хувьчилсан талаарх мэдээллээ Оросууд албан ёсоор удаа дараа Монголын засгийн газарт ирүүлсээр байхад уг мэдээллийг Монголын засгийн газар яагаад ч юм тас нуусжээ. Энэ талаарх мэдээлэл Монгол улсын сонин хэмжээнд огт гараагүй зэрэгцээ. Төрийн өндөр албан тушаалтууд маш хаалттай хязгаарлагдсан хүрээнд мэдээд мартагдав. Магадгүй Монгол улсын ерөнхий сайд Жасраа Оросууд Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг хувьчлаагүй. Зүгээр л Оросын тал Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг хариуцсан оролцогчоос холсон хэмээн эндүү тушаа ойлгосон учраас ач холбогдол өгөхгүйгээр орхисон байж болох. Ингээд Эрдэнэт үйлдвэрийн Оросын талд ногдох 49% 240 мянган ам доллараар чимээгүйхэн хувьчлагдлаа. Энэ хувьчлалаас хойш ердөө 6 сарын дараа буюу 1996 оны 6 дугаар сард Монгол улсад ардчилсан зарчмаар явуулж буй улсын хурлын 2 дахь сонгуул боллоо. Сонгуульд Монголын үндэсний ардчилсан нам, Монголын социал-демократ намын ардчилсан холбоо эвсэл 50 суудлахнаар олон болж Мэнд сайхны их сайхны засгийн газар байгуулагдав. Монголын төрийг анх удаа ардчилсан хүчнийхэн толгойж эхэлсэн учраас Монгол төрийг өмнө толгойж байсан эрхмүүд чухам ямар бодлогыг хэрэгжүүлж байсан, төрийн залгамж халаа, нууц нь юу байсан, алтан хайрцагны бодлого нь хэнд хэрхэн хадгалагдаж байсан талаарх мэдээлэл яг үнэндээ Мэнд сайхны их сайхны тэргүүлсэн засгийн газар шинээр төрийн өндөр албан тушаалд томилогдсон этгээдүүдэд огтхонч байсангүй. Дээр нь ялалтын баяраа тэмдэглэсэн ардчилсан холбоо эвслийнхэн төрийн албан хаагчдыг хуугаар нь ажлаас нь халж ардчил шинжилгээний төлөө зүтгэсэн нөхдүүдээ албан тушаалын бялууг хайр гаамгүй тарааж эхэлжээ. Ингэж Монгол төрийн залгамж халаа үтгэрлээ. Инх сайхны засгийн газар Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг Оросууд хувьчлаад 2 жил болж байгааг бүр огтхонч мэдээгүй байлаа. Мэдэхгүй байх нь ч аргагүй юм. Монгол улсын эдийн засаг илгээрээ хэвтчихсэн, төрийн албан хаагчдынхаа цалиг тавьж чадхаа болчихсон, ядуурл, гуйрамчлал, архитектурт нэрвэгдсэн ядруухан Монголын төсвийн ганц сайлын үнэ нь Эрдэнэт үйлдвэр байсан учраас инх сайхны тэргүүлсэн засгийн газар хамгийн түрүүнд Эрдэнэт үйлдвэртэй санаа тавьсан байдаг. Инх сайхны засгийн газар 1996 оны 9-р сарын 17-ны өдөр 26 тоот тогтоолоор зарв бэж сэвтмэт нэгдлийн ерөнхий захирал Тюряковт хандаж алтан бичиг илгээв. Уг алтан бичигтээ Эрдэнэт үйлдвэрийн Монголын талыг төлөөлж цаашид төрийн өмчийн хороо оролцох болсныг мэдэгджээ. Тэр үед төрийн өмчийн хорооны дараагаар зандаа хүүгийн инх болд хэмээх 30 настай залуу дөнгөж томилогдоод байсан юм. Энэ явдлаас хойш 3 сарын дараа 1996 оны 12 дугаар сард Эрдэнэт үйлдвэрийн Советийн хуралд оролцохоор Эрдэнэт үйлдвэрийн Оросын талд ногддог 49%-ийг төлөөлж Оросын холбооны улсын төрийн өмчийн хороо бус зарв бэж сэвтмэд нэгдэл гих хувийн хвшлийн байгууллагын Монголд ирснээр бөөн асуудал үүсгэн тэрэ. Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг хувьчилсныг огт мэдээгүй байсан төрийн өмчийн хорооны дарга инх болд зарв бэж сэвтмэд нэгдлийнхнээс Эрдэнэт үйлдвэрийн Оросын холбооны улсын талд ногдох 49%-ийн оролцоог та нар төлөөлөх хэрэгтэй гэдгийг нотолсон төрийн зохих байгууллагаас гаргасан зөвшөөрлөө үзүүл хэмээн шаардав. Зарв бэж сэвтмэдийнхэн бидэнд тийм бичиг байхгүй. Бид хуучин хэлцээрийн дагуу явж байна. 3 дугаар сард дахин ирэхдээ авч ирье гэжээ. Тэгмэгц зэнх болд та нар Эрдэнэт үйлдвэрийн Оросын талд ногдох 49%-ийг төлөөлөх эрхгүй хүмүүс байна гэж хэлээд тэднийг Советийн хуралд оролцуулалгүй буцаасан нь бөөн дуйлаан үүсгэлээ. Түүгээр ч зогсохгүй төрийн өмчийн хорооны дарга инх болд 1997 оны 3 дугаар сарын 26-ны өдөр Оросын холбооны улсын төрийн өмчийн хорооны дарга Альборд Ренголдовичд нэг доров 722 дугаартай алтан бичиг явуулж зарв бэж сэвтмэтийнхэн Эрдэнэт үйлдвэрийн Оросын холбооны улсын талд ногдох 49%-ийг төлөөлөх эрхтэй эсхийг магадлаж өгөхийг хүссэн алтан бичгийг илгээжээ. Уг алтан бичигтээ хүндэт Альфред Ренголдович
Оросын холбооны улсын засгийн газрын ерөнхий сайдын орлогчоор томилогдсон тань баяр хүргэхийн ялдамт Монгол Оросын хамтарсан уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийн тухай 1-р сард Москвад болсон яриагаа үргэлжлүүлэхийг хүслээ. Эрдэнэт үйлдвэрийн талаар байгуулсан хоёр улсын засгийн газар хоорондын 1991 оны хэлцээрийн дагуу энэхүү хамтын үйлдвэрийн өмчийн 49%-ийг Оросын холбооны улсын засгийн газар эзэмшдэг боловч танаахыг чухам ямар байгууллага үйлдвэрийн захирлууд зөвлөлтөөр төлөөлөхийг одоо болтол бид мэдэхгүй байна. Оросын холбооны улсын төрийн өмчийн хороо зарбууч сэвтмэд хувьцаат нэгдлийн талаар прокурор нэхэмж гаргасныг би саяхан сонслоо. Тиймээс энэ оны 3 дугаар сарын 22-нд хамтарсан үйлдвэрийн захирлуудын зөвлөлийн хурд болох гэж үдэ холбогдуулан Оросын холбооны улсын засгийн газрыг зарбууч сэвтмэд нэгдэл уг тууралд төлөөлөх хэрэгтэй эсэх талаар тодруулна уу? Хүндтгсэн төрийн өмчийн хорооны дарга инх болд гэжээ. Төрийн өмчийн хорооны дарга гэх албан тушаалтай жаахан хүүхдэд ичгүүртэйгээр хөөгдөж бутсан зарбууч сэвтмэтийнхэн Монгол улсын ерөнхийлөгч Нацгийн баг бандэд инх болд гэдэг нөхөр биднийг хөөж явуулсан гэдэг гомдлыг гаргажээ. Уг гомдлын дагуу Монгол улсын ерөнхийлөгч Нацгийн баг бандын хамгийн газар төрийн өмчийн хорооны дарга инх болдыг дуудан ирүүлж хоёр орны харилцаанд цэв суулгалаа хэмээн зэмлэн буруушааснаар уг үйл явдал өнгөрчээ. Эрдэнэт үйлдвэрийн Оросын талд ноогдох 49%-ийг 240 мянган $, учир битүүлгээр хувьчилсан явдлыг хүчингү болгуулахаар Оросын холбооны улсын ерөнхий прокурорын орлогч Давидов 1997 онд шүүгд гаргасан нэхэмжлэлдээ төрийн өмчийн хорооны дарга инх болдын алтан бичгийг үндэслэл болгосон байдаг юм. Оросын холбооны улсын ерөнхий прокурорын газар 1997 оны 6 сарын 5-ны өдөр зарбууч сэвтмэд нэгдлийн хувьчлалын төлөвлөгөөг хүчингү болгох тухай номер 731-102-97 дугаартай нэхэмжлэлийг улсынхаа захиргааны хэргийн шүүхэд гаргасан байна. Уг нэхэмжлийн шаардлагатай төрийн өмчийн дээр дүрдсэн объектуудыг зарбууч сэвтмэд хувьцаат нийгэмлэгийн дүрмийн санд оруулсан нь доорх шалтгаануудаар хууль бус болжээ гэж үзэж байна. Засгийн газар хоорондын 1991 оны 6 дугаар сарын 5-ны хэлцээрээр хамтын үйлдвэрүүдийн үйл ажиллагааны бүх зарчмуудыг тодорхойлж өгсөн бөгөөд хилцэн тохирогч талууд нь Оросын холбооны улс Монгол улсын засгийн газрууд юм. Эрдэт хамтын үйлдвэрийн үйл ажиллагааны тухай зөвлөлт холбоот ус бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газар хоорондын 1991 оны 6 сарын 5-ны хэлцээрийн дагуу 21-р зүйлд аль нэг тал нь нөгөө талынхаа зөвшөөрлөөр хамтын үйлдвэрийн дүрмийн сандах өөрийн хувь хөрөнгийг бүхлээр нь юм уу хэсэгчлэн бусад сонирхогч талуудад худалдах хэрэгтэй. Гэхдээ уг хувьцаа хөрөнгийг худалдаж авах давуу эрхийг нөгөө тал нь эднэ гэсэн байгаа. Зарбууч сэвтмэд нэгдлийн хувьчлагтай Монгол улсын засгийн газрын зөвшөөрлийг аваагүй. Монгол улсын засгийн газар Оросын талын хувь хөрөнгийг худалдах зөвшөөрөл өгөөгүй нь олон улсын гэрээ хэлцээрийг Оросын талд өрчсөнийг нотолж байна. Геолог уулуурхай төлс эрчим хүчний яамд зарбууч сэвтмэд нэгдлийг хувьчилсан мэдээллийг гэрчлэх бичиг баримтуудын хуулбарыг зарбууч сэвтмэд хувьцаат нийгэмлэгээс Оросын холбооны улсын ерөнхий прокурорын газарт ирүүлсэн боловч хамтарсан үйлдвэрийн дүрмийн сангийн Оросын өмчөд ноогдох хэсгийг хувьчлахыг Монголын засгийн газар зөвшөөрснийг гэрчлэх ямарваа баримт олдохгүй байна. Тэрч байтугай Эрдэнэт хамтарсан үйлдвэрийн тухай хэлцээрийн 21-р зүйлийг Оросын тал биелүүлэхгүй байгааг Монгол улсын төрийн өмчийн хорооны дарга 1997 оны 3 дугаар сарын 26-ны алтан дахидлаараа анхааруулжээ хэмээсэн байдаг юм. Оросын холбооны улсын шүүхэд уг асуудал 2 жил сунжрын хэлэлцэгдэх хугацаанд Мэд сайхны инх сайхны засгийн газар огсорч түүний орыг залгамжилсан хэлбүдэржин засгийн газар унаж наран цацралтын засгийн газар байгуулагдаад байв. Засгийн газар унах тоолонд төрийн албан хаагчид ажлаасаа халагдж байсан бөгөөд төрийн өмчийн хорооны дарга инх болд ажиллаа өгөөд байсан юм. Эрдэнэт үйлдвэрийн өөрт ноогдох 49% Оросын төр эргүүлж авахд тун ойрхон байх үед буюу 1999 онд шүүхээр эцэлтэн таслагдахын өмнөхөн Монгол улсын ерөнхий сайд наран цацралт Эрдэнэт үйлдвэрийн хувьчилтай холбоотой нууцлах захидлыг Оросын холбооны улс руу илгээсэн болох нь гинтл ил болов. Харин тэрхүү нууцлах захидал наран цацралтын засгийн газрыг огцруулж бүгд найрамдах дард улсын дарга Жан Зэмэний Монгол улсад хийсэн төрийн дээд хэмжээний айлчлалын утга учирыг алдагдуулан чинээ хэн санах билээ? 1-р хэсэг төгсөв. Дараагийн дугаарт ерөнхий сайд наран цацралт зарбууч сэвтмэд нэгдэлд Эрдэнэт үйлдвэрийн Оросын талд ноогдох 49% хувьчилсныг Монголын тал хүлээн зөвшөөрч байна. Улсын их хурлын гишүүн Инх Тайван эх орноосоо оруулсан наран цацралтын толгойг таслаж инх болдод Баатар цол олгоё.